За миний үзэл бодол нэгтэй Монгол ахын дүүсээ мэдлэгээ дэвшүүлсэн та бүхэндээ маш их баярлалаа. Монголын өрс маш олон болох болтугай. За орж ирж гэнэ хүн. За орж ирж гэнэ. За өчигдөр их тэмдэглэлт баяртай сайхан өдөр байлаа. Монголын өрс маш олон болтугай. Өчигдөр бас бүл нэмлээ. Хайртай халамж тань маань алдарт их болж дархан бэр боллоо. Тэгээд та бүхэнтэйгээ бас хуваалцаад пост оруулсан. Надад маш их хүмүүс баярын мэндчилгээ дэвшүүллээ. Үзэл бодол нэгтэй Монгол ахын дүүстэй маш их баярлалаа. Тэгээд зөв амьдрахын төлөө, гэр бүлийнхаа төлөө, өр хүүхдийнхаа төлөө, удам судрынхаа төлөө, их орныхоо төлөө зөв амьдрахын төлөө өдөр болгон хариуцлага нэмэгдэж гин гэж ойлгож байна. Хариуцлагатай байна. Янз бүрийн алдаа зөрчил гаргахгүй хичээнэ. Тэг би ч нэг сүдтэй алдаа гаргаагүй л дээ. Тэгтээ яг бас нэг аяа үгийн алдаа энэ төр гаргацдаг. Тэгэхээр ингээд бас нэг одоо олон хүүхдээ ав болно гэдэг бол улмал надад хариуцлага нэмэгдэж гин гэж бодож байна. Ер нь их эцэг болно гэдэг бол өрхийн тэргүүн болно гэдэг бол өөрөө том хариуцлага байдаг. Тэгэхээр хариуцлагаа маш их ухамсарлах ёстой гэж би бодож явдаг. Тэм учраас зүв байхыг хичээдгээ. Тэ одоо бас би ч одоо 80 оных гэдэг чи одоо он гараад ингээд удахгүй 46 хүрэх гэж байна. Манай эхнэр бас надтай жацуу үе тэнгийн өхөр жилдээ улсууд байгаа. Адилхан бичжилтэй. Тэгээд энэ 45-6-тай төрнө гэдэг бол бас хожоо төрөлтөд ордгийн байна. За дээр үуч бас одоо 50-тай 40-тай төрж исэн тохиол зөндөлдөө. Дээр үуч одоо манай эмээж ээж чинь 4 хүүхд төрүүлсэн байдаг. Манай хадам ээж чинь бас 6-7. За манай эмээ 10 хүүхд төрүүлсэн 10 төрсөн хүн байдгийн. Тэгээд том хүүхдтэйгээ зэрэгцээл бага хүүхд нь төрж исэн. Тэгээд сүүлийн үед бол яг бас 40-д гаргаад төрнө гэдэг чинь бас хожоо төрөлтөд орж иж байгаа юм л да. Тэгээ манай эхнэр ямар ч байсан 9 минут цайгаа амаржлаа. Их баяртай байна. Тэгээ одоо цагаан ногоон сар болох гэж байна. Тэгээ монголчууд маань цагаан ногоон сараа сайхан тэмдэглээрээ. Тэгээ аав ээж маань эгчтэй өнөр маань за одоо лайв маяг хийж хэрүүл тэмцлийнхээ болоорой гэсэн. Хил амны нэмэр шүү, өр үг чинь ялах байх шүү гэсэн. Тэр болгон одоо бас хэрүүл тэмцлийг лайв хийгээд чадахгүй нь байна. Зөв ойлгоорой бас. Загнадаг хүмүүс олонтой болохоор бас хэцүү байх шүү. Тэрнээс бас лайв хийгээ яваад байвал сэдв зөндөө л байна. Заагуур ч болж өгөхгүй асуудал зөндөө л байх шиг байна. Тэр болгоныг энэ удаа яриад яах вэ? Гэхдээ цагаан ногоон сар болох гэж байна. Манайхаа цагаан сар гэдэг чинь монголчуудын өв уламжлал шүү. Өв уламжлалын баяраар сайхан арх дарсгүй тэмдэглээрээ. Сүүлийн үед одоо гадна дотноос янз янзын одоо манайхан сүүлийн үед ингээд гадны лаг брендийн арх марх гадаад арх марх ширээн дээрээ тэмдэглэх гээд их хуурамч арх их тавьдаг болсон байна лээ шүү. Архинаас хол байгаарай гэж та залуустаа зөвлөх байна. Одоо ахмадуудаа би юу зөвлөх үү тийм ээ? Би ер нь нэг удаа реклам хийж үзээгүй дээ. Ганц нэг найз нөхдийн нэг бизнесийг дэмжээл ганц нэг ирэл мэрэл бол хийж л байснаас учиргүй улаараад реклам хийж үзээгүй. Зарим хүмүүс архины реклам хийхин, тамхины реклам хийхин дими штэ дими. Одоо яаж ч ядарсан архины реклам хийхгүй юм шүү. Харин архинаас болгоомжлороо цагаан сараар энэ ер нь баяр ёслолоор манайхан чинь архийг гэтрүүлэн хэрэглэж одоо тэгээ төлдөж осгож зодоонуудын дүртэж гэмт хэрэг толбогддог шүү. Хууль сахиулагчдын ачааллыг бас бодолцоороо манай мөн хууль сахиулагч нар чинь тэгэл цагаан сар баяр ёслолоор амардгүй шүү дээ. Тэгээ энэ сүүлийн өдөр бас энэ эмнэлгийнхэнтэй эмч нартаа, совилогч нартаа, асрагч нартаа маш их баярлж байна. Нэгдүгээр төрхийн асрагч эмч нартай маш их баярлалаа. Тэгээ энэ баярын өдрүүд дээр эмч цагдаа нарын маань ачаал ихтгээ. Тэм учраас хэлэх гээд байгаа ганц санаа нь хэдүүлээ цагаан сараа гоё тэмдэглэе. Тэгтээ архихгүй тэмдэглээрээ. Одоо ер нь бол энэ гадна дотны яарлагтай арх одоо цагаан сараар тавьж одоо тэдний дороод нэг арх татаад золгүй явдалд өртсөн гэдэг юм бас гарах вэ. Над руу ч гэсэн их мессежээр ирж байна. Хуурамч арх та ялангуяа Оросоос Алтан булгийн бомбоор хүм мөрнийг 2 шилийн бариад ороод ирж ийн гин.
Оросд подвол хийчт юм билээ шүү дээ. Ер нь ингээд боддоо бид нар үйлдвэрлэгч орн биш шүү дээ, тийм биз дээ. Бид нар бол мал үйлдвэрлэгч, цагаан эдээ үйлдвэрлэгч, хөдөө аж ахуйн бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэгч. Тэгвэл бид нар дэлхийн зах зээлийг хангахаар хэмжээний тийм агуу том үйлдвэрлэл зах зээл бол бас биш шүү дээ. Гэлээ гэхдээ бид нар бас цагаан эдээгээсээ бид нар Монгол шимийн архиа гаргаад авчдаг шүү дээ. Цагаан сараар сайхан Монгол шимийнхаа архийг ширээн дээрээ тавиа. Үндэсний өв уламжлалаа. Тэгэл ёс болгоод ахамд нь ганц үг хэлээл тулгаал амсах төдий болохоос цагаан сар архитдаг баяр биш шүү гэж бас залуучуудаа уриалмаар байна. Тэгээ гаднаас ингэж зовж нэг хитэн цаас татвар төлн зовж хитэн цаас олон асар олон тэрбум төгрөг гадаад руу архин тамхинд урсгаж байна. Бид нар цөөхүүлээ. Өдөр ирэх тутам төрөлт нэмэгдээд байгаа ч гэсэн өдөр ирэх тутам бас золгүй явдлууд асар их болж асар их иргэд маань бас цөөрч байгаа. Энэ юунаас болж байгааг хуурамч архинаас, архи ууснаас, тамхи татснаас болж байгаа шүү. Архи уугаад хоорондоо маргалцснаас болж байгаа шүү. Тэгэхээр архиан багууж, арган их ууж, аргаа ууж цагаан сар тэмдэглэл та тийм биз дээ манайхаа. Тэгээ сайхан баярт мөчөө та бүхэнтэй хуваалцахын далимд бас ингээд бас нэг өөрийнхөө хэмжээнд энэ цагаан сараар эмчнэрийнхээ ачааллыг нэмэгдүүлмээргүй байна. Цагдаа нарын ачааллыг, хууль сахиулагчдын ачааллыг нэмэгдүүлэхгүйгээр бүгдөө дүүрэн сайхан цагаан сараа хийя гэж уриалахаар байна. Бас нэг өөрийнхөө хэмжээнд үзэл бодол нэгтэй нэлээд хүмүүс дагуулдгийн хувьд шүү. Тэрнээс учиргүй нэг инфлюенсертэй ч нэг бусдад заа сурах гэдэг даа биш шүү. Хуурамч яарлагтай арх асар их ирж энэ талаар лайв хийгээд өгөөч. Манай ах сая өчигдөр Оросоос тэр нөгөө гүнэ бороогийн архийг рекламдадсан архийг уугаад хордлогонд ороод баг үхээ алдлаа гэдэг өчигдөр над руу нэг хүн тэр архиныхын зурагтай архи явуулсан байна. Маргааш над руу явуулъя та амсаад үзэж чинь. Маргааш нөгөө дөрөс би болохгүй тэр архи бүр нэг одоо мэрэгжлийн уудаг хүн чаашаа зүгээр олон жил архи уудаг хүн болохгүй догуулж ирж байгаа дамсч та бүхэнд харуулъя. Тэгээ зарим нэг одоо нөлөөлөгчийн инфлюенсер гэдэг байгаа нөхдүүд тандаж хэлэхэд та бүхэн битгий удлаа архи уу гэж залуучуудыг тэдний тамхи тат гэж уриалаад байгаа чи гадна татны архи битгий сурчлаад байгаа чи хуулиараа хүртэл архи сурчлахыг чи хориглосон шүү дээ. Тийм биз дээ. Тэ. Удлаа архи уугаад рекламдаад Оозер ямар юм чигэнд архи рекламдаад илээ. Тэр бол найрка байлаа шүү. Тэрийг уугаад урчин шин нэг хүн үхээ алдсан байна. Хордлогонд ороод хөрхи эмнэлэг дээр очичээр гэж дуулдлаа. Тэгээ над руу янз янзын мэдээлүүд их ирнэ л дээ. Тэгээ би бодсон байхгүй. Өөрхий эдний ард архи уугаад хордлогонд орохоор эмчнэр дээр очдог. Архи уугаад гэмт хэрэг толбогдохдоо хөрхий цагдаа нарын ачааллыг нэмдэг. Тэгэхээр архинаас болж энэ гэмт хэргийн гаралтууд энэ сүүлийн үед гарч байгаа гэмт хэргийн баг 90% нь архи штэ. Зүгээр архи гудрамаар байгаа бол үндсэндээ баг дотоодын одоо манай үндэсний үйлдвэрүүд тэр юм уу ус болсон чандам эрдэн дээр эсвэр толиод архи гаргаж байгаа штэ. Сүүлийн үед Солонгосоос энэ асар их хуурамч пив хугацаанд дууссан пив орж ирээд Монголын зах зээлийг бацсан гэж байна. Пивнээс бас их ордож байна. Пив Солонгос сар боллоо. Энэ үгүй хэлэхэд Монгол руу бол үндсэндээ баг хугацаа дууссан пивийг үйлдвэрийн аргаар хугацааг нь өөрчлөөл ирлээд хугацаа зээлээр өгөөл зах зээлийг бол базж гин гэж шүү. За энэ хятадаас ч гэсэн хуурамч одоо энэ виски асар их орж ирж байна. Яг одоо хэрэглээний ганц юм гээл өдөр болго ирээнээр чи хэдэн мянган хүн орж гарч байгаа шүү дээ. Тэр болгон чи цүнхэндээ ганц ганцыг бариад ороод ирд юм байна. Тэгэл орж ирэхэд энийг аваад ороотооч хилийн цаана нэг тэдэн төгрөгөг игээд өгөөл авчдаг юм байл да. Нэг 5k өгөөл. Тэгэл нөгөөдгөө ирээл 5.10 нуглаас зарчдаг. Оросоос ялгаагүй. Оросоос орж ирж байгаа хүн болгон нэг Орос арх, 2 Орос арх цүнхэндээ хийгээд аваад ороод ирдэг юм байна. Тэр нь хуурамч арх юм байна. Тэр хуурамч архийг энэ ч яриад өдөрт Оросоос орж ирж байгаа хүн болгон нэг шил арх барьж орж ирнэ гэхээр юу гэсэн үг вэ? Өдөрт 1000 хүн орж ирэхэд нэг хүн 2 гэхэд 2000 шил арх барьж орж иж байна Оросоос. Тэгэл 2000 архи чи одоо тэгээ шөнийн дуудлагаар Орос арх найдвартай арх гүнэ бороог рекламддаг арх гэл. Тэгээ гүнэхаа одоо болоо та одоо арх рекламдгаа болдог хөө. Та одоо юу дутлаа гэх үдээ одоо. Яаж ч ядарлаа гэхэд би одоо гүнэх шиг арх рекламдахгүй. Тэгвэл би хүүхд залуучуудаа одоо архинаас хол бай гэж одоо байнга зөвлөдөг, ярьдаг, хэлдэг. Тийм биз дээ. Тэгээ цагаан сарыг одоо гадны хуурамч архихгүйгээр тэмдэглээрээ. Монгол архиатай үндэсний үйлдвэрлэлүүдийнхээ одоо энэ манай баян онгорч гэсэн аймаг болгон ч гэсэн бас үндэсний үйлдвэрүүд нөгөө орон нутгийн архи байгаа шүү дээ. Мэддэг юм. Буух эзэнтэй юм, буц хаягтай юм. Тийм биз дээ. Буух эзэнтэй буц хаягтай үндэснийхээ үйлдвэрлэлийг Монгол архиа хий. Шимийн архиа тэмдэглэл цагаан сараа тэмдэглээрээ гэж хэлэх байна.
За тэгээд одоо бов боорцох гэж яах вэ? Тэртээ тэргүй боорцог бов гаднаас орж ирэхгүй тодорхой. Бид нар бол боорцог бов бол гаднаас нэг юу хамааралгүй дотооддоо хангацдаг. За бууз банш ууц өвчүүгээ үлдэртэй тэргүй манай гаднаас нэг ширхийг ч авдаггүй. Харин архил гаднаас авдаг шүү дээ. Тэгээд ууц өвчүүн байна. Банш бууз нь байна. Цагаан эдэн байна. Цагаан сар чин цагаан эдэг л тэмдэглэн цагаан эдэнээс гаргаж авдаг. Бид нэр Монгол архиа тэгшин гисгээл ганцхан шилийг тавиал хий. Би л энэ жил цагаан сараар нэг одоо тэгээд арх тавихгүй гэж бодож байгаа. Өөрөөхөө аав ахмад настай учраас ганц нэг Монгол арх тавиал ирсэн хүмүүстэй яг ёслол нэг хундаг тулгаал уухгүй тэгээд машин дээр ирсэн хүмүүсийг одоо цагаан сараар битгий бас шахаараа гэж би угаасаа хэлдэг хүмүүст. Би ч гэсэн өөрөө шахдаггүй. Яг гэртээ ирж яхад бууцны араас нэг татчих энэ тэргээд тэр дэмий шүү тэгээд эмчнэр цагдаа нартаа л одоо ачаал удахгүй шиг л энэ цагаан сараа сайхан тэмдэглэцгээе. За юм байна тэгээд одоо ямар ч байсан ингээд энэ удаагийнхаа лайвгүйгээр өндөрлөө их ойр баярт мэдээтэй сайхан өдөр байна. Тэгээд миний үүрэг хариуцлага нэмэгдсэн. Тэгээд одоо эхнэр хүүхдтэй анхаарал хандуулаад тэхүү орж ирж байна. Зөв. Ороод. Зөв. Чи энэ юу гаваад руу? Занаа тавьчих. Би одоо аваад орё. За ингээд миний үүрэг хариуцлага нэмэгдсэн хажуугаар нь сургууль сурж байгаа хүүхдийн даавуугаан эхнэрийнхээ хоол ундыг бэлдэн тэгээ хүүхдүүдийн гिचээ сургууль гэдэг ачаал ихтэй болсон учраас одоо аав ээж их дүүнэрийнхээ зөвлснөр бас тэр болгон лайв хийгээд чадахгүй болоо. Тэг ямар ч байсан хийсэн дээрээ цагаан сараа сайхан тэмдэгдэрээ хийх зүг тэмдэгдэхдээ зөв тэмдэглээрэй гэж уриалах бай шүү. Тэгээд гадна дотны хуурамч юм ширээн дээрээ тавьж тэгээд гоё харагдах гээд манайхан ч тэгээд хэлбэрийг хөөгд өгдөг штэ тий. Гадны ариг тавихаараа тэр ширээ гоё харагдан. Нөгөөдгөө зураг аваад пост оруулчих. Тэгээд гадаадын тим ариг тавьчлаа гэд. Би Америкт явж л байсан. Америкийн тэр лаг Монголд орж ирээд байгаа хэдэн зуун доллар ариг чи Америкт $20. Манай Монголын нөгөө соён моёмтэй хар Чингис Мингис чинь Америкт $20 адилхан. Дэлгүүрийн лангуун дээр хуралттай байдаг байхгүй юу? Адилхан шүү дээ. Архи л бол архи шүү дээ. Тэр үнэтэй виски, коньяк ч яг адилхан үнэтэй. Манай Монгол архи гадагшаага экспортод гарах гадаад байгаа экспортын архинуудтай нэг ижил үнэтэй үүдий гадаад. Монгол тэгэхээр тэр архи чи авсраад хэд даблдаад, хэд нуглаад хажуугаар нь сайнны хажуугаар саар гэж хуурамч юм их орж ирээд байгаа юм байна лээ шүү гэж анхааруулах гэсэн юм аа. Тэгээд за түр баяртай тэг анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд маргааш нэг өдрөөс цагаан сар болох гэж байгаа учраас тэгээд ганц нэг зөв зүйлийн төлөө лайв хийнэ. Маргааш ямар ч үсэн тэр нэг надад тэр нэг өөрхийн гуйгаад ах ядж хахад бас энэ гүнэ бороогийн рекламцсан архинаас болж манай хүүхэнгээ алдлаа. Одоо эмнэлэгт муу байна. Та хардаа тэр архийг аваад дууссан чи өгөх гэж тусал залгуулчлаа. Хаа энэ талаар цагаан ногоон сар болох гэж монголчууд нэг хийгээд лайв хийгээд анхааруулад өгөөрэй гэсэн. Тэ хуурамч архинаас болсон байна. Тэгээ би хэллээ л ах нь бас ингээд лайв хийж болохгүй байна. Үр хүүхэд бүл нэмсэн. Тэгээ тэр болго орилоо чарлаад ямар лайв хийл дамж. Тэгтээ яах вэ? Бас цагаан сар болох гэж юм чи анхааруулад баярынхаа мэдлэгтэй хамт ингээд минь түргээд лайв хийчих гэсэн. Тэр дүүгийн даалгавраар хийлээ шүү. Хүсэлтээр хөрхий. Бас санаа зовсон л нэг амт бичиж байгаа байхгүй. Хаа цагаан сараар Монгол архиа тавьчих гэж байгаа байхгүй. Айргаа тавья гэж шүү дээ. Хөрхий тэр охин зүүр айлга тавьшуулж илээ хөрхий. За түр баяртай манайхаа. Тэгээд над баяр манай гэр бүл баяр хүргэсэн нийт найз нөхөд үзэл бодлогтой Монгол ахын дүүс та бүхэндээ маш их баярлалаа. За түр баяртай.